Мосасавр. Энийг бол мозазавр гэдэг. Баяртай. За, сайн байцгаана уу? Энэ бол манай хүүхэд Ананд. За, манай Ананд болохоор 10 настай. Тэгээд цэцэрлэгт явдаг. Тэгээд цэцэрлэгт яваад дуу шүлэг сайн сурсан. Бас англиар ярьдаг манай хүүхэд. Англиар ярьдаг те? Тийм. Тэгээ англиар ярихаараа аягүй сайн ярьдаг. Одоо англиар та нарт ярьж үзүүлнэ. Дөрөв настай гэхэд. Дөрөв настай гэхэд. Би сая хэдэн настай хэлсэн. За, уучлаарай, манай хүүхэд 4 настай. Одоо манай хүүхэд англиар ярьж үзүүлнэ. Яриа үзүүлж байгаа. Эй. Өөр тэгээд. B C A B C D F G A. Сайн уу гэдэг чи сайн уу? За. Сайн уу, сайн уу гэдэг чинь монголоор шүү дээ. Тийм шүү дээ. Англиар. Hello. Оо. Тийм мундаг байгаа биз манай хүүхэд. Манай хүүхэд тэгээ гэрийнхээ бүх ажлыг хийдэг. Өглөө босоод өглөөний цай бэлддэг. Тэгээд хоолоо хийж чаддаг. Тэгээ өвөөдөө тусалдаг, мэндийн ээжийнхээ үгэнд ордог. Яар телевизэр үздэггүй манай хүүхэд. Тий. Тийм ээ. Нэг би чинь нэг ийм онц хүүхэдтэй шүү. За, анхаарлаа хандуулсанд баярлалаа. Баяртай. Баяртай ч миний хөө. Баяртай. За, манай хүүхдэд бичлэг таалагдсан тул одоо аамаа анадаа зориулаад бичлэг хийж байна. За, одоо манай хүүхэд аамаа анадаа зориулаад яах вэ? Аа. Энэ бол бууддаг тоглоом. Яаж бууддгийг үзүүлье та нарт. Ингээд ингэж бууддаг. За юу. Одоо сар үзүүлье. Энэ бол сар. Сар яаж яадгийг үзүүлье за юу. Өдрөөрөө тавихад яаж хийдгийг үзүүлье. За. Нүү хаашаа явчихв? Ингэдэг. За, ингэдэг юм уу. За, болоо. Дахиад. Одоо яах юм? Дахиад. Энэ бас супер шар. За, наа чи супер шар юм уу? За. Аа, за. Энэ бол унхаандаа супер сайн шар. За, ингээд яваад алга болдог байгаа шүү.